За сайн байна уу сайн гэ та бүхэндээ дако миний би 10 цуврал гитарны анхны шатны хичээлийг та бүдэ хүрэхэд бэлэн болоод байна. За ингээд өнөөдөр хамгийн ихний хичээл болох гитарын бүтээц суулт гарын тавил хоёр гарын тавил зэрэг зүйлсүүдийг өнөөдөр сурах болно. За тэгэхээр ерөнхийдөө гитар сурна гэдэг бол ерөнхийдөө хөгжим сурна гэдэг бол өөр оюуны маш том капитал. А энийг хинч танаас буцааж одоо булааж авч чадахгүй, хинч танаас хулгайлж чадахгүй тий. Таны тахин доторш үлдэх маш том оюуны капитал байдаг. За тэгээд гитар сурахын одоо давуу талуудыг ярих юм бол мэдээж шин дундаршгүй юм ярих болно. Тэгээ 2008 оноос хойш би өнөөдрийн хүртэл одоо тасралтгүй ингээд 13 4 жил ингээд гитар гэдэг үгмийг одоо NTV-с, боловсрол телевиз, UBS телевизэл Монголын байж болох хөл телевизүүдээр заасан юм байна. Тэгээ энэ хугацаанд яасан бэ гэхэл нөгөө өмнөх фонд архив маань телевизүүдтэй байгаа зарим нэг нь нөгөө дугаарууд нь ингээд энэ тэндээ ороод яг юм системтэй хичээлүүд юу гэсэн өвлөдгийг юм байна. Тийм учраас маш олон хүмүүс хүсэл тавьсан учраас тэр хүмүүсийн хүсэлтийг биелүүлж яг ингээд 10 хичээлийг яг системтэйгээр анхнаас нь ахуулаад одоо энэ анх шатны одоо бигинер гэж нэрлэдэг тэгээ бүр дүнгийн анх сурж байгаа хүмүүс хэрэг болох одоо энэ хичээлүүдийг та бүхэндээ өнөөдөр бэлтгэн хүргэх гэж байна. За ингээд 10 сурал хичээл байгаа. Тэгээд өнөөдөр хичээл бол нэг хичээл. За нэг хичээлээр бүгдээрээ юу үзэх вэ гэхээр түрүүн хэлсэн тий суулт, тавил, барил гэдэг зүйлүүдийг үзэх болно. За түүнээс сурхаас өмнө бүгдээрээ яах вэ гэхээр ихэд хөгжим аягүй сайн мэддэг байх хэрэгтэй. За бидний сурч байгаа хөгжмийг бол гитар хөгжим гэдэг. За гитар хөгжим их бий. За хүзүү, толгой, чих гэсэн зүйлсээс бүтэн. За 6 ширхэг чихтэй. Яг 6 ширхэг чих байгаа юм гэхдээ 6 ширхэг чавц буюу одоо 6 ширхэг одоо яг уцтай байдаг. За ингээд дөрвөлжин үе болцсон байгаа зүйлүүд байгаа. Эднээс нь бол лад гэж нэрлэдэг. За ингээд та бүхэн хахам бол ингээд тэмдэгнүүд байгаа. Анзаарвал 1 2 3 лад, 4 5 лад, 6 7 лад, 8 9 ладууд дээр тэмдэг байгаа. Нэг ширхэг тэмдэгүүд. За энэ ямар учиртай вэ гэхээр юмхдөө анх сурж байгаа хүмүүс одоо жишээ нь 1-р урцныхаа 1-р латыг дарах гэхэд одоо мэдээж чинь олоод ачиж чадна тийм. Тэгвэл 1-р урцныхаа 9-р латыг дарах гэвэл одоо 1 2 3 4 5 6 7 гэж тоолболчдаг. Тэгэж тоолохын тулд энэ зэвүүдээр яаг гэхээр баримжаа авч тоолно. Илүү хурд нэг латад орох чинь энэ зэв тусвалдаг гэсэн. Тэг ямар тоонууд дээр цэг бол 3 5 7 9 гэж сонгоод тоонууд дээр цэг байгаа. Тэгэхээр сонгоо биш тоонууд боёо одоо тэгш тоонууд дээр цэггүй байдаг гэсэн. За гэхдээ энэ ч нэг 2 цэг байдаг. 2 цэг болох тэгш тоо гэсэн утгыг илэрхэлнэ. 3 5 7 9 10 11 12 дахь лаад дээр 2 цэг байдаг. Тэгээд 15 17 дээр сонгоо тоонууд дээр цэг байдаг. За үүнийг гэхээр хамгийн түрүүнд тогтоох ёстой байдаг. За 3 5 7 9 дээр цэг байдığım чинь за жишээлбэл 1 дугаар утсанд 7 дугаар утсанд 3 5 7 гэж шууд 7 дугаар утсанд олдог тийм. За 6 дугаар утсны одоо 5 дугаар лаад гэнгүүт 1 2 3 4 5 гэж болохгүй 3 5 гэж олох жишээ нь. За энэ цэгнүүд ийм учиртай байдаг шүү. Энэ хүмүүс тэр болгон бас мэддэггүй. Тийм учраас нөгөө лаадад тоолохгүйгээр аль болох шууд нөгөө цэгүүдээр баримжаа авч тоглоор гэж таарам гэхдээ зөвлөх бай. За ингээд гитар маань их биетэй, хүзүүтэй, толгойтой тэгээд 6 ширхэг чихтэй байгаа. За утсыг доод талаас эхэлж тоолдог. Хамгийн доод нь 1-р утс, 2-р утс, 3-р, 4-р, 5-р, 6-р утс гэж тоолно. За суулт гэж байгаа. Суулт гитар маань хөтлө 2 төрлийн үндсэн суулттай байдаг. Стандарт суулт болон сонгодог суулт гэж хоёр суулт байдаг. За өнөөдөр бидний гитараа сурах гэж байгаа ерөнхийдөө одоо Европ, одоо энэ барууны орнуудад яадаг вэ гэхээр ерөнхийдөө заавал классик гитараар эхэлж сурж эхэлдэг. Юу багш нар дандаа заавал классик гитараар эхлэхээ санал болгодог. За тэр нь яадаг вэ гэхээр нэгт нөгөө хүзүү өргөнтэй учраас нөгөө хүн сурахад эхлээд нөгөө гар хуруу салхахад аюул сайн. А тэгээд нөгөө найлан буюу одоо нөгөө сатор хуттай байдаг учраас хүний хуруу гар өвдөгдгөө. За энэ нь олон давуу талууд байдаг. Тийм учраас нөгөө классик гитарыг зөвлөдөг. Гэвч Монголд одоо нөгөө яг өнөөдрийн байдлаар бол классик гитар тийм өндөр түвшинд хөгжөөгүй учраас хүмүүст аюулгүй одоо Монгол хамгийн их олддог хэрэгтэй хүмүүсийн хамгийн сонирхол татдаг стил акустик гитар боёо тийм төмөр уттай акустик гитар дэр ерөөд хүмүүс сурч эхэлдэг. Тийм учраас заавал нэг сонгодог боёо одоо зүүн тавилтаа суултаар эхлэхгүй баруун тавилтаа суултаар эхэлж бол эхлэх санал болгодог. За суулт. Суулт ерөнхийдөө Монголын нөхцөлд байгаа зүйл болохоор бидний сон классик гитар боёо одоо ийм сонгодог гитар тэр болгон ашигладаг учраас ерөөд ийм стил акустик боёо одоо ийм төмөр уттай акустик гитаруудыг ашигладаг учраас нөө заавал сонгодог суултаа ингэ суух шаардлагагүй. Стандарт суултын баруун хөлн дээр суултыг суултаар сурахад илүү дөхөнтэй гэсэн. За тэгээд энэ гитарын энэ ухаан хэсэг ерөөсөөр баруун хөлн дээр ингэ тавигдчихна. Ингээл болоо. Энэ бол гитарын стандарт суулт. За дараа энэ гарын энэ одын нуглан бага одын тухайн нуглан энэ нуглан гитарын одоо яг энэ хэсэг дээр таарна. Ингэж таарна. За гар ерөөсөөр энийг үргэлж. За зарим хүмүүс нь жоо халаад гэж гараа ингэ хийдэг шуугаар тавьдаг. Эсвэл ингэ жоо ингэ энийг сунгад авчилж байгаа. Ингэх юм бол бас буруу шүү. За аль болох
өөрөө хөгжмөний хорхог уур тавих хэрэгтэй гэсэн үг юм. За ерөнхийдөө гитарын одоо баруун гарын тавиул одоо ерөөс энэ чинь ийм одоо гитар яг энэ хэсгээр ингээд тохоогоор тавьсан майктай. За ингээд баруун гуйн дээр аваа суучна. За ер нь бол суугаа өгч юм бол одоо гитар, төгөлөр, морин гуур ятга юу ч гэдэг сууж тоглох үгчүүд бол сандлын 2/1 дээр суудаг. А томоохон талбайтай сандлын 3/1 дээр суудаг гэж ярьдаг. За ерөнхийдөө нэг сандтай нэг бүтэн бүсээр ингэж суурдаг хөөсөв. Аль болох баг зэрэг уушаа сунд. Тэгсэн бол нөгөө цэг сун. Тэгээд нөгөө хөгжмөнгөд олон цагаар давтаад нөгөө цэг сун бүгдийгээ давтаад байгаа нь нуруу муруу чилдэг учраас эхнээсээ цэг зүв суугаас урчсан бол суух зүв баг энэ хамгийн чухал зүйл байдгийн шүү. За ингээд бид нэр ямар чсэн баруун гоё дээр гитараа авчлаа. За тохоогоороо тавьчлаа. За ерөнхийдөө бол баруун гараа тавилаар бид сурч эхэх чинь гэсэн. За эхлээд бүгдээрээ баруун гарынхаа хурны дугаарыг үзнэ. За баруун гараг эхний хурнаас эхлүүлээд 1-р хуруу, 2-р хуруу, 3-р хуруу, 4-р хуруу гэж тоолдог. Эхний хурнаасаа 1, 2, 3, 4. За зарим одоо юу гэдэг энэ Өмнөд Америк одоо юу гэдэг Португал одоо ийм Испани төрс оронд бол яадаг вэхээр PIMA гэж дуурдаг. PIMA гэж дуурдаг. За ер нь бол энэ тэр бол нэг амар ашигладаггүй ерөнхийдөө тэр одоо Португалчууд ч гэдэг юм уу тэр одоо Өмнөд Америкчууд л өөрсдөө ерөнхийдөө их ашигладаг. А тэрнээс ш Европчууд бол ерөнхийдөө PIMA-ээр ярддаг. А ерөнхийдөө одоогоос нэг 100-аас 150 жилийн өмнө бол T буюу одоо thumb finger, index finger, middle finger, ring finger гэдгээр одоо TIMR гэснээр Европчууд аюу тэмдэглэж ярддаг гэсэн. Тэгээ одоо юм болчихсон. Энэ болохоор аюу төвөгтэй байсан. А тийм учраас ерөнхийдөө зөв хамгийн ерөөсөө юу болохоор юм араб тоогоор буюу 1 2 3 4-өөр дугаарлан хамгийн одоо best юм байна гэдэг нь ерөнхийдөө хүлэн зөвшөөрөөд одоо ер нь бол одоо дэлхийн гитарын одоо багш нар бол ерөнхийдөө 1 2 3 4 гэсэн дугаараар хуруунд дугаарлалтыг өсчихсэн. За зүүн гар бол арай өөр зүүн гар эхний хуруу хүзүүний ард байрладаг учраас эхний хуруугаар торохгүй 7-р хуруунаас 1 2 3 4 гэж дугаарладаг. 7-р нь дундынхаа 2 ядмын 3 чихийн хуруугаар 4 гэж дугаарладаг. За ерөнхийдөө бол техникэл буюу одоо яг нэг юм одоо тийм уур чадвар шаардсан тоглолтнууд дээр ерөнхийдөө чичи уур бас ингээд тоглолтод орж эхэлдэг баруун гар чичи уур бас орж ирдэг одоо расквилоо ч юм уу тремло ч юм уу тоглолтод бол орж эхэлдэг. Тэгээ бидний дүнгийн анхны шатны зүйлүүд үүдэж байгаа тэрнийг нэг яриад яах вэ? Тэгээ ерөнхийдөө ашиглагддаг гэдгийг бас мэдсэн байхад бол ерөнхийдөө болно гэсэн. За одоо бүгдээрээ баруун гарынхаа хурууны тавилуудыг үздэг. За баруун гар хурууны дугаарыг би түүгүүн 5 хүн дээрсэн 1 2 3 4 гэж тоолдог. Тэгээ чичи уур тоолохгүй. За одоо хүмүүсийн хамгийн их алддаг зүйл баруун гарын тоглолтоо энэ алхын юу гэсэн наачаад байдаг. Тэр бол хамгийн буруу. Юу гэсэн алхын шиг наалдах усгүй. Ерөнхийдөө гар юм хаг сатгалттай юм пүмбүр хэлбэртэй байх хэрэгтэй юм хаг сатгалттай хэлбэртэй. За тэгээ эрхийн уруу зурдаа уусны байр. Гэтэ зурдаа уусны байр энэ эрхийн урууны хумсны төл энэ хумсны тойл шүү дээ. Энэ тойл хэсэг энэ гадагшаа буюу энэ чигтэй явах юм бол буруу гэсэн. Яг дотгошоо өөрлөгөө харж авах хэрэгтэй. За тэгжээч энэ бугуу алхны юу гитарын одоо нүүр хэсгийн хоон зай өгсөн. За ингэж тавил зүв болж гэнэ гэж үзнэ. За дарааний 7-р хуруу болохоо доодлоос нь 1 2 3 дууцсан тоолт. За одоо үүн дээр нэг анхаарах зүйл байдаг. А эхний хуруу бол 7-р хуруу одоо юм чимч юм шиг параллел байх хэрэгтэй. А магадгүй 7-р хуруу нь урдталтай ч юм уу те эхний хуруу нь урдталтай байх юм бол буруу гэсэн. Юу гэсэн эхний хуруу 7-р хуруу үргэлж нэг параллел шугамд байна. Нэг шугамд юм чимч юм шиг. За тэгжвэж одоо энэ эхний хуруу хумсны төл өөрлөгөө харж инчээс ингэж гитарын нүүр нэг наалт өсөхгүй. За хүмүүс ингэж тоолоод ингэж гитар ингэж наагаад тоолоход нөгөө хуруунууд юм аа чөлөөтэй хөдлөх одоо энэ хурдыг болох хорио ажилтдаг. Тэгээ энэ яваад ингээ буруу сурчлаа нэг хурдтай урдаар асквидио ч юм уу тремтоотой суулгах гэхдээ энэ хурууны хөдөлгөөн нэг дандаа хорчдөг. Тийм учраас хүмүүс анхнаасаа баруун гарын тавил бол хамгийн чухал гэдэг. Хүмүүс өөрөө зүүн гард байгаа аюул хаш болох үгөөд гэдэг. Энэ бол хамгийн хэцүү зүйл бол баруун гарын л ерөөс техник гэдэг шүү. За эхний уруу 6 утсан дээр байрлал, 7 уруу 3 утсан доотлолт нь байрлал. За хүмүүс анх сурахта ингээд хит их ингээд лав оруулаад байдаг. Тэг шаардлага байхгүй. Зүгээр л ингээд юм чимч шиг хөнгөө ингээд 7 уруу доотлолт нь эхний уруу дээр хөнгөө хийчих. За дараа нь дунд хуруу 2 утсан доотлолт. Гэхдээ 7 уруу нь хаалтлал нь. За ядан хуруу 1 утсан доотлолт. За ингээд ингээд гарах ингээд тав хүн харах юм бол тийм хаах сэтгэлттэй байгаа. Ийм. За одоо утсуудад дуугарч үзье. Утс дуугарч үзсэн бугуу шуу ерөөсө тохоо хөдлөхгүй зөвхөн хурууны үйнүүд хөдлөн. За эхний уруугаар 6 болон 5 4 утсыг дуугарна. Өөр утсыг дуурахгүй. Эхэндээ бидний сурж байгаа тохиолдол зөвхөн эхний уруугаар 6 утсыг дуугарна. За дуурахтаа хурууны үер гадагшаа хөнгөн татна. За одоо дараа нь доотлох утсыг 5 утсаа татаа үзье. За 4 утс яг доотлох нь. За одоо 3 утсыг энэ 7 уруу руу тоглох хэрэгтэй. За 7 уруу энэ үер шууд өөр лүгөө дээш татна. Дотгошоо ингэж. За хүмүүсийн хардтай зүйл татгатаа ингээд ээтэл хийд хуруугаа ингээд гадагш нь татчих ээтэл хийдэг. Ингээм бол буруу. Дотгошоо хөнгөн татна өөр лүгөө шүү. Өөр лүгөө.
За дараа нь хоёрдугаар хуудсыг дунд хуруу, нэгдүгээр хуудсыг ядан хуруу тоглоно. За тэрэс одоо хүмүүсийн нэг алдсан зарим одоо нөгөө өөрөөрөө сурчсан ч юм уу тийм хүмүүс ингээд дуцуудаа татдаг. Ингээд нэг хуруугаар ингээд ингээд дуцуудаа энэ тэнд нь хөөж тоглоод байдаг. Болохгүй зүйл байхгүй. Гэхдээ энэ нөгөө их хит их урдтай арпежи тоглоом энэ хуруу мэдээж гүцгээ болж байна. Тэгэхэр чин энийг нөгөө олон хуруунд тоглоом илүү хурдтай тоглодог. Тэр нөгөө аас нөгөө буруу сурцсан хүмүүсийн хамт энийг бас засаар гэж миний зүгээс зүгэлмөр байна. За тэгэхэр ерөөсөө баруун гарын тавилт маш чухал гэсэн үг. Хуруудаа буруу тавьсанс болоод одоо ингээд уцнуудаа татаад тоглох арпеж тоглох үедээ алдаа маш их гардаг. Тийм учраас анхнаасаа зөв хуруудаа тавьчих юм бол гарчин ч гэсэн ирээдүйд одоо хурдан тоглолтууд хийхдээ давхар уцнуудаа татаж тоглох болох юм. Ингээд хуруу зөв тавилттай байх юм бол илүү нөөц холш илүү хялбар болдог гэсэн. За, зурхны уцыг татахдаа ерөөсөөр гар шууд тохоо алах хөдлөхгүй зөвхөн хурны үе. 6-аг эрхээ уруу. 5-р уруу бас 5-р уцыг бас эрхээ уруу. 4-р уцыг эрхээ уруу. 3-р уцыг долоон уруу. 2-р уцыг бонд хуруу, нэг хуцыг ядан муруу тоглоно. За өөр утаснуудыг өөр хуруугаар тоглож болдог гэсэн. За түрүүн шилжсэн доороос нь 1-р утас, тэгээ 2-р утас, 3, 4, 5, 6 гэж утаснуудаа тоглож байгаа шүү. За дахиад дуурайд үзье. 6, 5, 4, 3, 2, 1. За маш амархан. Тэгээ хүмүүс алдаж байгаа зүйл юу вэ гэхээр за эрхи ургаар татчихад ингээ доошо бас ингээ нидрээд байдаг. Ингээ нидрч юу болохгүй. Аль бас үеэр нь хөнгөн татчих үг. Ингээ доошо нидрэхгүйгээр. За тэгэл мэдээж нөгөө түрүүн хэлсэнчлэн хурав битэн гэж ээдэлэг. Ээдэлэх юм бол буруу болчихно. Аль болох утсуудаа татчихад одоо энэ 7 урд бол хуруу ядан хуруугаар өөр зүгөө толчихоод татчих хэрэгтэй. За тэгэхэд энэ дасгалыг ерөнхийдөө нэг 10-аас 20 минут ингээ давтаа суул. Гараа суултна. Аль болох гараа хөнгөн болтол нь ингээл хатуу биш. Тэг ингээд утсуудаа хөнгөн татдаг болтол нь ингээд энэ дасгалыг 10-аас 20 минут заавал хийнэ. За одоо бүгд зүүн гараа сурна. Сайн бүгд баруун гараа сурсан. За зүүн гарааг болохоор тоглохдоо бас нэг анхаарах зүйл байгаа. Эрхи уруу гитарын хүзүүний яг ардталд нь байрладаг. Ардталд нь байрладаг учраас эрхи уруугаа тоолдоггүй. Эрхи уруу тоолдоггүй. За энэ хоорондоо 1 гэж тоолоод, 2 гэж тоолоод, 3, 4 гэж тоолно. За нэг анхаарах зүйл байгаа. Алга. За одоо энэ алга хэсэг гитарын хүзүүн дээр юу ч хитээж хурж болохгүй. Ингэж хурж юу ч болохгүй. Алга үргэлж хүзүүнс зайтай байна. Ийм зайтай. За хуруу тийм бугуу байгаа. Энэ бугуу хэсэг. Бугуу хэсэг уршаага хөнкөр байна. Ийм. Доошоо хөнкөр. За дараа нь булчин хэсэг байгаа. Энэ булчин хэсэг юу ч ингэж авчиж болохгүй. Энэ гараа суул тавьж байгаа үсэн зайтай болчихно. За ергээд ингээд анхаарах юм бол энэ бугууг ийм тэлшгэн байлгаж юусоо болохгүй гэсэн үг. Бугууг ерөөсө тэлшгэн байлгаж болохгүй. Танд ямар уршаа хөнкөр байлгүй. За бугуу уршаага хөнкөр. За булчингаараа суул байна. Тэ. За тэгээд эрхээ уруу хүзний ардталд нь босоо байрлал, юм босоогоо байрлал. За хүмүүс бас алдаг ингээд хөвтүүлчдэг хүзний ардталд нь. Хөвтүүлэхгүй аль болох нөгөө ардталд нь босоо байрлах хэрэгтэй шүү. За одоо бүгдээрээ баруун гар дээр хуруу салах дасан сурна. Хуруунуудаа салах дасан сурна. За тэгээд баруун болон зүүн гараараа гоё хоёр гараа салгаад утснуудаа татсан сурна. За бүгдээрээ түрүүн өмнөх хэсгээр болохоор баруун гараахаа хуруудыг яаж байрлуулах сурцсан байгаа учраас одоо бүгдээрээ зүүн гараа үзэн. За одоо бүгдээрээ таб уншиж сурна. За миний доогор гарч байгаа юм тасархай шугамтай зүйлсүүд байгаа. Хамгийн дээдлэлт нь жижиг и, тэгээд b үсэг, g үсэг, t үсэг, a үсэг, e үсэгнүүд байгаа. За хамгийн дээдлийн e үсэгтэй шугам бол гитарын 1-р утас буюу одоо эсэргээрээ одоо хамгийн доод утас гэсэн үг. За табн дээр хамгийн дээдлэлт байгаа шугам үргэлж гитарын 1-р утас буюу доод утасыг илэрхийлдэг гэсэн үг. За b гэсэн шугам нь болохоор 2-р утасыг илэрхийлнэ. G гэсэн шугамд 3-р утас илэрхийлнэ. D гэсэн шугамд гитарын 4-р утас, A гэсэн гитарын 5-р утас. Тэгээд том E гитарын 6-р утас буюу одоо энэ хамгийн бүдүү утас гэсэн үг. За эхлээд одоо бүгдээрээ та баарья. Хамгийн эхлээд E буюу хамгийн том E үсгэн дээр гитарын одоо 6-р утас дээр гэсэн үг. 6-гийн 6-р утас дээр тгийн тоо. За ямар нэгэн тоо үргэлж лаадаг илэрхийлдэг. Харин тгийн тоо тухайн утсыг зөв хоосон дуугаргаа гэсэн утгатай. За тэгэхээр 6-р утасны тгийн тоо байгаа учраас эхлээд 6-р утас хоосон дуугаргаа гэсэн үг. Хоосон дуугаргаа гэсэн үг. За тгийн арт талд нь нэгийн тоо байна. Гэтэ утас нь яг хിവэрэ 6-р утас байна. За тэгвэл юу гэсэн үг вэ гэхээр 6-р утасны 1-р лаадыг дуугаргаа гэсэн үг. За тэгэхээр 6-р утасны 1-р лаадын дээр 1-р хуурга тавина. За тэгээд 6-р утас дуугарна. За дараа нь 6-р утасны
утсан дээрээ 2-ын тоо, 1-ийн харалт 2-ын тоо байна. Тэр нь 1-р 6-р дугаар утсныхаа 2-р дугаар датыг дуугаргана гэсэн. За, дасгал хийж байгаа тохиолдолд тоонууд өсөж яваад байгаа юм бол өмнөх хурууга авдаггүй. За, тэрний үгс үг гэхээ 6-р утс хоосон, 6-р утсын 1-р латагдсан, тэгээд тоо нь өсөж штэ. Одоо 6-р утсын 2-р дугаар лат гэхээр 1-р лат авахгүй. Шууд 2-р латны 2-р хурууга тавиад тэгээд дуугарна гэсэн. За, дараа нь 6-р утсны 3-р дугаар лат гэж байна. Тэгэхээр 3-р дугаар латны 3-р хурууга тавина. Тоо өсөж байгаа учраас өмнөх 2 хурууга бас авахгүй. За, дараа нь 6 дугаар утсан дээр мөн адилхан гэхдээ тоо нь 4 болсон байна. Тэгэхээр 6 дугаар утсын 4 дугаар латыг дуурна гэсэн. За, чигчээ урга тавина гэсэн. Ийм болно. За, дараа нь 5 дугаар утсан дээр тгийн тоо гарч ирсэн байна. Тэгэхээр 5 дугаар утсыг хоос нь урна гэсэн. За, дараа нь 5 дугаар утсан дээр 1-ийн тоо байна. Тэгэхээр 5 дугаар утсын 1 дугаар латан дээр 1 дугаар урга тавина. За, дараа нь 5 дугаар утсан дээр 2-ийн тоо байна. Тэгэхээр 5 дугаар утсын 2 дугаар латыг дуурна гэсэн. За, дараа нь 5 дугаар утсан дээр 3-ийн тоо байна. Тэгэхээр 5 дугаар утсын 3 дугаар латыг дуурна гэсэн. За, дараа нь 5 дугаар утсны 4 дугаар лат гэсэн байна. 5 дугаар утсны 4-ийн тоо байгаа учраас. За, дараа нь утсан солигдоод DX утсан дээр T-ийн тоо байна. 4 дугаар утсыг хоос нь дуурна гэсэн. За, дараа нь 4 дугаар утсан дээр 1-ийн тоо байна. Тэгэхээр 4 дугаар утсны 1 дугаар латыг дуурна гэсэн. За, дараа нь 4 дугаар утсан дээр 2-ийн тоо байна. 1-ийн харт 2-ийн тоо учраас 2 дугаар латыг дуурна гэсэн. Ар араас явж уусыг ар артланд дуурж яваа гэсэн. За, дараа нь 4 дугаар утсны 3-ийн тоо учраас 4 дугаар утсын 3 дугаар латыг дуурна гэсэн. За, дараа нь 4 дугаар утсан дээр 4-ийн тоо учраас 4 дугаар утсын 4 дугаар лат гэсэн. За, дараа нь 3 дугаар утсан дээр 3-ийн тоо байна. Тэгэхээр 3 дугаар утсыг хоос нь дуурна гэсэн. Дараа нь 3 дугаар утсын 1 дугаар лат гэсэн байна. За, дараа нь 3 дугаар утсын 2 дугаар лат. За, дараа нь 3 дугаар утсны 3 дугаар лат. За, дараа нь 3 дугаар утсын 4 дугаар лат. За, дараа нь 2 дугаар утсан дээр 3-ийн тоо байхгүйгээр шууд 1-ийн тоо хэлсэн байна. Тэгэхээр 2 дугаар утсан шууд 1-р лат дуурна гэсэн. За, дараа нь 2 дугаар утсан дээр 2-ийн тоо учраас 2 дугаар утсан 2 дугаар лат гэсэн. Дараа нь 2 дугаар утсан дээр 3-ийн тоо учраас 2 дугаар утсан 3-р лат дуурна гэсэн. За, дараа нь 2 дугаар утсан дээр 4-ийн тоо учраас 2 дугаар утсан 4-р лат дуурна гэсэн. За, дараа нь 1-р утсан дээр 3-ийн тоо байна. Тэгэхээр 1-р утс хоосон гэсэн. За, дараа нь 1-р утсан 1-р лат. За, 1-р утсан 2-р лат. 1-р утсан 3-р лат. За, 1-р утсан 4-р лат. За, одоо 1-р утсан 4-р лат дахиад дуурж байна. За, дараа нь 4-ийн артлт нь 3-ийн тоо болсон байна. Тэгэхээр юу гэхээр 1-р утсан 3-р латыг дуурна гэсэн. За, тоо өсч явж байхдаа хуруунуудыг авахгүй гэсэн. Одоо тоо нь бол 4, 3, 2, 1 гэж буурж байгаа учраас хуруунд авч байна. За, 1-р утсан 4-р латаа дуурглаа. Одоо 1-р утсны 3-р лат руу ядан хурууга тавиад чичиг хурууга авчихна. Тэгжээч энэ 3-р лат дуурна. Хэрвээ 4-р латаас хурууга авахгүй бол 4-р лат л надад дуугараад байх гэсэн. Тийм учраас авч ийж 3-р лат болно гэсэн. За, дараа нь 1-р утсны 2-р лат болсон байна. За, дараа нь 1-р утсны 1-р лат болсон байна. За, дараа нь 1-р утсан дээр 3-ийн тоо. За, одоо 2-р утсан дээр 4-ийн тоо байна. 2-р утсны 4-р лат гэсэн. За, дараа нь 2-р утсны 3-р лат байна. За, дараа нь 2-р утсны 2-ийн тоо байна. Дараа нь 2-р утсны 1-ийн тоо. За, одоо 2-р утсны 3-ийн тоо байхгүйгээр шууд 3-р утсны 4-р лат. За, 3-р утсны 3-р лат. 3-р утсны 2-р лат. 3-р утсны 1-р лат. За, тэгээ 3-р утс хоосон. За, 4-р утсан дээр 4-ийн тоо байна. За, 4-р утсны 3-р лат болсон байна. 4-р утсны 2-р лат. За, 4-р утсны 1-р лат. Тэгээ 4-р утс хоосон байна. За, дараа 5-р утсны 4-р лат болсон байна. Тэгээ 5-р утсны 3-р лат болсон байна. 5-р утсны 2-р лат. 5-р утсны 1-р лат. Тэгээ 5-р утс хоосон байна. За, дараа 6-р утсны 4-р лат. 6-р утсны 3-р лат. 6-р утсны 2-р лат. Тэгээ 6-р утсны 1-р лат. Тэгээ 6-р утсан дээр тэг. За, ингээд таа бууш ийм амархан, маш амархан. За, энэ маань харматик өнгнүүдийн дасгал. Өөрөөр хэл нэг лаадаар өнгнүүд ингээд хаасаа сөнгөөл дэжлэг яваад байгаа гэсэн үг.
За эхний хичээл бид нар баруун гараараа утсуудаа хэрхэн яаж сутгах вэ? Зүүн гараан дээрээ латуудыг хэрхэн дуурдаг вэ гэдгийг суулла. За яг энэ асуулыг өдөрт нэг 15-аас 30 минут бол заавал давтна өдөр болгон давтна. За ингэсээр мэдээж хуруунууд маань нөгөө давтах тусам хуруунууд маань илүү их сална, илүү хурууны бэлтээ болно, өнгөтэй илүү гоё дуурдаг болно. А давтахгүй байгаад юм бол тгийч чадахгүй. За эхнээсээ ингээд гитарыг яг зүг суур их юм бол яг энэ асуултуудыг бол баян гэж явах хэрэгтэй. Өнгө болгоны гоё чийлсэх хэрэгтэй. Энэ асуулыг хийгээл ахаар юмхүүдээ нөгөө энэ өнгө хаанд дуурдаг вүлээ, тэр өнгө хаанд дуурдаг вүлээ гэдэг ерөөсөө айгүй гоё чийлчлээд мэддэг болчих сонсоо шууд энэ чинчээ дуурдаг өнгө вэ, тэр чинчээ дуурдаг өнгө вэ гэдэг ингээд айгүй гоё чийлчлээд болчихсон шүү. За ингээд ихний хичээлээр та бүхэнд гитарын үндсэн суулт, барил, тавил, тэг гитар ямар бүтцтэй байдгүй гэдэг та бүхэнд заалаа. За мэдээж ихний хичээлийг үзэхгүйгээр хоёр хичээлийг шууд үзэх юм бол жоон хэцүү байх болно шүү. Тэгэхээр яг систем тэгэхээр хичээлүүдээ дараалал нь яг араас нь үзэрэж та бүхэнд зөвлөх юм. За ингээд хоёр хичээл уулзлаа түрбэгэ. Манай сүүгийн бичлэг та бүхэн таалагддаг бичлэгийн баруун доод бүлэнд байрлах 400 удаан өнгөтэй subscribe гэсэн төвшлөрийг үүнийхээ дараа хонхон дээр дааж all гэсэн сонголт хийгээ мартваа. Ингэснээр та бүхэн манай бичлэгүүдийг цаг хаалтгүй цоо шинхэн хав хаа тогтноор нь үзэх боломжтой. Хэрвээ хонхон дарахгүй хүүтэн бичлэг үзэн шүү. Мөн манай channel руу нэвтэр channel баруун дээр бүлэнд байрлах нөгөө subscribe гэсэн үүжил төвчийг дарахаа мартваа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээрэй. Мөн search хэсгээр давка түмэнс channel гарч ирэх юм бол нөгөө 400 subscribe гэсэн төвшлөрээр дараад хонхон дээр дааж гэсэн сонголтыг хийгээ мартваа. За ингээд та бүхэндээ баярлалаа.